За, нэг ахын машиныг асаах гээд. Би одоо хүмүүс уурлаад байхаар нөгөө найзтай одоо мөрий тавьчаад хүмүүс намайг нөгөө бичлэг эдитэлсэн мэр гээд байгаа. Тэгээ чи Огийн нөгөө зааврын заагаад өгч нь үстэй тий бичлэгээрээ. Настаачартаа бүрүүс юм уу? Яадаг ийдэг ч гэнэ улсууд чи бүү юм болоод шүү дээ. За, асаа асаа. Малхүүрээ. За, яах вэ ч та? За, одоо ерөөсөө ийм шүү дээ. Гэрэл байна уу? Чи тас анх байна. Машин чи юу суухгүй юу? За, утасны гэрэл авчээ. Утасны гэрэл авчи. Машины гэрэл дараахгүй тэгвэл. За, одоо ингээ power дээр хэд хоног асаагаагүй гэлээ? За, бараг 7 8 хадсан. За, 7 8 хоног асаагаагүй юм байна. За. За, эхлэн асаахын өмнө торомз моромз дээр гიშгэхгүй шүү зэ би дадал дээр. За. Power дээр. Торонзоо гიშгэхгүйгээр power дээр хэд дарах юм? Хоёр удаа дарна. За, power дээр хоёр дарна. За, ингээд. Ингээ хэсэг байлгач. Хэсэг байлгана ингээд. За, фарыг яах автомат дээр нь тавьчих юм уу? Фарыг унтраачих. А, фар унтраачих юм уу? За, ингэж байлгаж байгаад энэ үйлдэлээ нэг 3-аас 4 удаа 5 удаа хийсэн ч болно. Саяны үйлдэлээ нэлээ хэд автах юм байна тийм ээ? Торонзоо гიშгэхгүйгээр. За. Ингээ хоёр. Хоёр. За, ингээ гурав дахь автсан уу? Аа. Гурав дахь автчих. Энэ батарей нь доош нэлээ унтсан байх тий. Тийм байна, батарей нь унтсан байна. Нэлээн дарсан юм шиг батарей бүр нэгтэй болчихсон шүү дээ. Дарсан уу? Нэг хоёр удаа л дарж үзсэн. Тэгээд л хаячихсан. Тэр чигээр нь хаячихсан. Ерөөсөө асаах гэж ч үзээгүй. Асаах гэж үзээгүй. Үзээгүй. Хэд хоног үзэх юм? За, ингээд Зогссон юм шиг. Хүмүүс зогсож байсан. Тэгээд давтаал байгаа юм байна тийм ээ. За, ингээд дараал асаач тийм байна. Өө. За. За. Баярлалаа. Таны машин асаагүй байсан түрүүн тийм ээ? Тийм. Одоо ингээд 7 8 хоног баг. Тий. Энэ ингэсэн яхаа. Би нэг түрээсээр явуулдаг хэдэн машинуудаа найзаар асаалгаа заа. За. Хүмүүс ирээ пуужин муужин тавиад асааж чадаагүй байхгүй юу? Тэнгүүтээ найз ирээд Пүрүсийг тэгж асаадаг юм аа. Одоо энэ тог мог цохиж асаах чинь За, түр байж байгаа юм. Тог цохиж асаана гэдэг чинь болдоггүй юм биш үү? Машинд эвдрэлтэй байд юм бэ. Тэгээ Пүрүсийг ерөөсөө зүгээр ингээд л асаачдаг. Тэгээ улсууд би бичлэг хийгээд явсан чинь хүмүүс астаачартаа Пүрүс юм уу тийм юм байдгүй байдгүй гэд. Одоо тэгээ би аргыг зааж өглөө найзаар чи ингээ бичлэг хийгээд тавьчих гээд. За, болдсон байна.